Харшлаас сэргийлэх хамрын гаа. Хотожсон нийгмийн сөрөг нөлөө маш их байдаг шүү дээ. Амьдарч байгаа орчны тоос, ургамлын нөлөө зэрэг олон таагүй хүчин зүйлээс үүдээд таны хамар загатнах битүүрэх шинж тэмдэг илэрч байна уу? Тэгвэл танд энэхүү хамрын гаа хэрэгтэй. Ургамлын найрлагыг агуулсан ба дотроо гавартай учир зөөлөн сэнгэнсэн мэдрэмж төрүүлнэ. Тухгүй нозоороод байгаа бол энэ гааг хэрэглэ. Ядраад бөхчимдээд байгаа бол гааг аван түрхээрэй. Стрессдэж байгаа бол гаагаа үнэрлээд сэргээрэй. Тоос шороо утаа таныг тавгүйтүүлж байгаа бол мөн л гаагаа хэрэглэ. Элдэв үнэр үнэртэж нар хэд халж байгаа бол гаагаа толгой чамархай хэсэгтээ түрхээд үнэрлэхэд л болно. Ямар ч үед сэнгэнсэн үнрээр ялан дийл. Сэнгэнсэн гааны үнэрт хамар хэзээ ч битүүрэхгүй. Хамрын гааг хамрын доор түрхснээр сэнгэнсэн зөөлөн үнэр мэдрэгдэж хэдхэн минутын дараа амьсгалын замыг чөлөөлж амьсгалахад ямар ч төвөггүй болно. Мөн ханиад томууд туссан үед хамар орчмоор арьс түлэгдэн улайдаг шүү дээ. Энэ үед ч бас та гааны доод талд байрлах шингэн хэлбэрийн гааг түрхэж улайлтаа арилгаарай. Битүү хамартай ханиад тоосонцорт дарлуулдаг үеэ мартъя. Өдөр бүр халаасандаа хамрын гааг авч яваарай. Үнэрлээд бас түрхээд сэнгэнсэн үнэр хамрыг онгойлгоно. Харшлаас сэргийлэх хамрын гаа.